1991 оны эхний 5 сарын байдлаар Монгол Улсын энэ төсвийн үзүүлэлтүүд эдийн засаг 17.7 хэрэгссэн. Гадаад худалдаа 245 сая долларын ашигтай, валютын нөөц 4.7 тэрбум доллар болсон гэдэг. Төсвийн тэнцвэржүүлсэн орлого 97.2%. За энэ бүгдийг ингээ харахаар энэ ашигт мултмал зэсийн үн, төврийн хөтөргөн. За тэгээд цаашаа энэ цайрын үн гэдэг одоо ашигт мултмал 3-4 бүтээгдэхүүн үнэтэй холбоотой байна л да. Яг энэ дээр бол яг тодорхой одоо төрөөс арга хэмжээ аваад ингээ хийцсэн бодтой юм бол одоо бас сарагдахгүй байгаа л да. Тэр хэдийд асуулт байна. Нэгдүгээрт нь энэ ашигт мултмалын үн дандаа өнөөдрийн шиг өндөр байхгүй. Тэгэхээр төсвийн орлогыг нэмэгдүүлэх энэ орлого дайчлах шигдлээр одоо юу төлөвлөж байна хэрвээ? Тухайлбал далд эдийн засгийг хил болох. Монгол улсын далд эдийн засгийн хэмжээ хэд байна? Одоо хэд бол хэд болох зорилттой ажиллаж байгаа. Би нэг сангийн яамнаас асууж ийж. Хоёрдугаарт нь цахилгаан долоо нуур усны төлбөрийг орон дуусах ус хариуцсан да 620 тэрбум төлөвлөсөн 5 сарын байдлаар бол 487 тэрбум төгрөгийг зарцуулсан. Орон дуусах одоо хэд вэ? Өнөөдөр материал тараас учраас би одоо санхарч чадахгүй байна. Энэ юм одоо зөв арга хэмжээ юм уу? Энэ мөнгийг хөгжил зарвал яасан юм бэ гэсэн юм асуулт. Баялагын Монголын баялагын менежмент одоо ямар байх вэ? Уул уурхайн сайдаас асууж. Өнөөдөр энэ нь бол болохгүй шүү дээ. Энэ төмрийн хөдөр нүүрс цайра одоо бид нэ цайрын ашиг нотмолоо дэлхийн зах зээл рүү одоо хөрвж хөдөлж чадчих байх гэсэн уул уурхайн сайдаас асуусан. Монгол улсын одоо өнгөрсөн 30 жилийн төсөв хөгжлийн төсөв байж чадсан. За сангийн сайд. Сангийн сайд болдын жоглоо. За түрүүний асуулт тариад явцгаа. Тэр ихний санаалт бол би санал нийлэхгүй байна. Энэ зөвхөн одоо манай түүхэн хүмүүсийн өнөөс эдийн засгийн өсөлт харсан ба засгийн газар ер нь ажиллаагүй байна гэдэг би санал нийлэхгүй. За манай шинэ засгийн газар үйл ажиллагаа гэснээс хойш энэ сүлжээ зүгээр үнө. Сонсчлаа. За шинэ засгийн газар үйл ажиллагаа гэснээс хойш эдийн засгийн хөдөлмөндөө ч одоо аврах ийм төсөв мөнгөний бодлогын одоо нэлээд өргөн өрөөтэй олон төрлийн арга хэмжээг авч хэрэгжүүлсэн. За энэний үр дүнд эдийн засагт одоо тогтворж байгаа цааш одоо бие хэлбэрийн өсөлт гарах анхны одоо ийм бага үзүүлэлтүүд маш тодорхой гарч байгаа. За 6-аас би хэлээд 6 сарын үзүүлэлтээр төсвийн орлого 100% биелж гарлаа. 100% биелж гарлаа. За энд бол мэдээж энэ зис олон бусад манай төгөөд төлөвлөс гадна манай одоо татвар төлөвч аж ахуй нэгжүүдийн татвар төлөвлөлт эрс сайжирсан. За энэ бол манай эдийн засгийн дотоод эрэлт, дотоод потенциал бас сайжирч байгаагийн үр дүн гэж ингэж харж байна. За манай төгөөдүүдийн үнийн өсөлтөөс орж ирж байгаа дүн 547 тэрбум төгрөгөөс одоо ихэнх нь энэ докторжуултын сан ирээдүйн өв сан руу ордог. Үнийн дөнгөж одоо 30% төсвийн орлого дээр бүртгэгдэв. Ийм бид нар хуультай. За ийм нөхцөлд одоо манай төсвийн орлого ингэж биелж байгаа нь эдийн засагт нааштай үр дүнгүй гарч байгааг харуулж байгаа юм аа. Тийм учраас энэ жилдээ бидний эдийн засгийн өсөлт бол өөрөөр төсвөл хэвээр байна. Гэхдээ энэ ковидтой холбоотой бидэнд төсвөлөөгөө нэмэлт орлого, нэмэлт зардал шаардлагатай болж ирж байгаа учраас бид энэ төсвийн тодтлыг одоо хийж байна гэж ингэж харж байна. За төсвийн гадуур хийгдчих байгаа одоо тэр дулаан цахилгаан, уур, хог усны мөнгийг бол төсвөөс гадуур хэдий ч энэ бол төрийн мөнгөө яг харахгүй төрийн мөнгө. Энэ дээр бол тантай би санал нийлж байна. Энэ бол зүүн одоо ирээдүйд одоо бидний аялаг авчрах, орлого авчрах тэр бүтээлч